Манай дэлхийдэр жил бүр 3.4 сая хүн устай холбоотой шалтгаанаар амиа алддаг. Африк болон Аз тивийн ихэнх оршин суугчид унтны цэвэрс болохын тулд өдөр бүр 6 км замыг туулдаг байна. Олон нийтийн усан сангууд сар болгон дунджаар 3785 литр усыг ууршилт болон бусад шалтгаанаар алддаг. Харин ариун цэврийн өрөөний усыг нэг удаа татахад 6 литр ус зарцуулагддаг. Хүний биеийн ясны 31% ус бүрдүүлдэг. Дэлхийн дээрх нийт усны 1% л унтны усанд ашиглахад тохиромжтой. Хятад улсын нийт иргэдийн 700 орчим саяны өдөр тутамдаа бохирдолтой ус хэргэлдэг байна. Дэлхийд 9 хүн дотмын нэг нь цэвэршүүлсэн унтны ус уух боломжгүй байдаг. Халуун ус хүйтэн уснаас хүнд жинтэй байдаг. Дэлхийн нийт цэвэр усны 90% нь Антарктидад байдаг. Сансар огторгууд усны асар их нөөцтэй гараг байгааг Эрдэмтэд тогтоосон. Энэ гараг нь дэлхийд ирэх нийт далайн усыг 140 триллион дахин нугалсантай тэнцэхэр их хэмжээний устай гэж Эрдэмтэд үзжээ. Гэр бүлийн хэрэгцээнд ашиглагдаж байгаа нийт усны 3/2-ыг ариун цэврийн өрөөнд ашигладаг байна. Усыг хитэхээр уух нь усны хордлогонд оруулдаг. Дэлхийд оршдог нийт хөлдөөгүй цэвэр усны 20% нь Оросын байгаль нууранд оршдог. Жинс өмдөг ихийн тулд 10977 литр ус ашиглагддаг байна.